намрын амглан үчи мэндийг цэнхэр дэлгэц ихийн өмнө төглөн суугаа ирхэн үзэгчдээ хүргээд Монгол орны Алс Баруун хязгаар нутаг Говь Алтай аймгийн Алтай сүм. Тэр дундаа Монгол Алтай нурууны томоохон салбар улсын нэг аж богдын нурууны зоох хираас бэлтгэсэн хот айл нэвтрүүлгийнхээ шинхэн дугаарыг ирхэн үзэгчдээ төлөвлөлье. Агарын дээдийг зоондоо тэгээд ажийн аруулаар төмнөө зочлоод Алтай говийг алсаа ширтээд ав юм нутаг ажийн намраа. Ах үе сэтгэл аяндаа хорогдоод ажийн намар тэнүү намар. Айзам дууны төрлөг нэмэгдээд алжаал тайлмар сайхан нутаг хэмээн. Дуунд мөнхөрсөн аж нутагтаа таван эрдэн сүргээ өсгөн яваа. Говь Алтай аймгийн Алтай сумын Уртын багийн аймгийн аврагмалчин Ганболтын хот айлаас эрхэм үзэгчдээ учрын золгож байна. Энэ нэвтрүүлгийн маань эрхэм зочин Ганболт болон Гэргийн Өнөр нар дөрвөн сайхан хүүгийн ичээ бөгөөд хоёр хүн Улаанбаатар хотод оюутан болж эрдэм номын мөрхөөж нэг хүн эцэг эхийнхээ удмыг залгаж малчин удмаа залгахаар зоригшлуудан ижи авда тус тим болж мал маллах эрдэм чамдан явна. Мал дагуул ам тусна гэж хэдийгээр улирлын чанартай орлогодоо хэдий ч зөв зарцуул чадвал өндөр цалинтай албан хагчаас илүүтэйгээр сайхан амьдрах боломж хөдөө нутагт байгаа юм байна гэдгийг аймгийн авраг малчин Ганболт маань онцолж байла. За тэгээд хоёлаа сайхан энэ аж богдын нуруунд дээр сайхан сууж байгаа хэсэг хугацаанд сайхан халуун ярэг өрнүүлъя. Тэгээд малын тоотлогыг түрүүн харж байла. Үхэр сүргийг бас нилээдгүй харин өсгөж үржүүлж байна. Тэр дундаа одоо бид бүхний сайн мэдхэр уулын үхэр үе сарлагийг бас нэг ховордоод байгаа энэ сайхан амтныг нилээд их тоотлогоор өсгөж үржүүлж байгаа юм байна. Тэгээд ер нь сарлаг Монгол үхэр хоёрын одоо давуу тал дутагдалтай талууд нь одоо юу юундэр байд юм бэ? Энэ талаас хэрвэл. За сарлаг үхэр гэдэг бол яг үгүй юу юм л да. Одоо уулын сарлаг гэдэг чинь ууланд нутгалн Монгол гэдэг Монгол гэдэг бол нэг доогоор одоо говь нутгаар нутгалдаг. Тэргүүрийн хоёр ялгаатай юм. За сарлаг үхэр бол яг үгүй сайлсуу. Тэгэл одоо хүнс дижэл бүх юм бол одоо ашигтай юм л. Тийм учраас би сарлагийг бас нилэн дүлхөөсгий гэсэн юм бодолтой. Маналтай. Тэгээ яг бог сарлаг хоёрыг одоо ингээ яг нийлүүлээд иймэрхүү хэмжээгээр бол ингээд яг зэрэгцүүлээ маллаа явахд бас их бэрхшээл бол байдیں۔ Тэгэл яг одоо сарлагийг манай нутагт бол сарлаг нилийн хаурдсан. Тэр утгаар нь би сарлагийг нилийн өсгий гэж ингэж бодож сарлаг өсгдөй. Сарлагийн тоотлого одоо хэд үрд вэ? За сарлагийн тоотлого бол одоо би манайх бол нэг 150 шихам сарлагтай одоо 100 одоо хилтэйгаа баг 150 зарлаг болж байна. Мэдээч хэрэг одоо шим шүүс одоо цагаан өдөө гаргахад сүү сайлны хувьд Монгол өхрөөс илүү гэж болох. Монгол өхрөөс бол одоо цагаан өдөө бол илүү чанарын хувьд ч одоо ер нь илүү сүү сайлын хувьд ч одоо илүү гэж би ойлгодоо өөрөө. Энэ баг малын сүргийг харж байхад яман сүрэг бас чамгүй байна. Дийлэнхийг харахад улаан ямаа хар ямаа бас нилээдгүй харагдаж байна. Энэ яман сүргүүд одоо үйлдвэр огсон одоо яг юуны чиглэлийн ямаа байд юм бэ? Би одоо малан бол аль болохоор одоо чанартай чанаржуулахын төлөө тэгээ манайх би бол дандаа гаднаас бол ухна ер нь голдуу энэ хоошоо энэ буугаад ингээл ийшээ гадны сумуудаас ингэж одоо сөйлж ингэж авч малан чанаржуулах тал дээр хамгийн гол нь би чанартай мал өсгөхийг л бодож ингэж гаднаас ухна авч яадаг. Тэгвэл одоо Ганболтхойг ч юм хүүхэд хэд хүүхэдтэй байна? За би дөрвөн бандтай. Миний хоёр банд нь Улаанбаатар хотод оюутан байдаг. За нэг хүү маань битээртэй ингээд малаа маллаад хөдөө амьдэрдэ. Хамгийн манай атхан хүү одоо 10 дугаар ингээд орох юм. Жил 9 дугаар ингээд тэгсээд одоо 10 дугаар ингээд орох юм. Тэгээ би дөрвөн хүүтэйгээ 6 ам бүлтэй тэгээл байдیں۔ Одоо хүүхдүүд дотроос аав ээжийнхээ малч ухаан одоо малтнуудтай Монгол сайхан малч ухааныг авч байгаа хүүхдүүд нь айл хүүхдүүд нь. За би хүүгээ 4-р ангиас нь гаргаж яваад одоо мал дээр ингээд одоо ээж аавынхаа залхамжлаад ингээд малан сайхан маллаад ингээд явсан ойлгүйгээд нэг Дэмүүл гэдэг хүү байдин тэрийг одоо хайчуудаа ингээд мал болоод малын арга ухааны заагаад ингээд одоо би
эртээ малаа маллаад явж байгаа. Хүүхдүүд дотор мэдээч хэрэг өөр өөр ингэсэн зан авиртай, одоо онцлогтой, авьяастай тийм байдаг байх л та. Одоо сайхан энэ үзээ сууж байгаа тав тарыг үзээ сууж байгаа хүмүүс магадгүй хүүхдүүд нь утгагүй нэвтрүүлгийг үзнэ. Тэгэхэд одоо дамжуулаад ярихад хүүхдүүдийнх нь хамгийн сайхан зан чанарууд нь тухай бүрд нь ингээд нэг нэгчлэн хэлвэл ямар ямар зан чанартай сайхан авах тийм юмтай залуучууд байна. За манай хүүхдүүд бол одоо 90 зан чанарын тухайд бол 90 би өөрийнхөө хүүхдийг бол өөрөө 90 дүгэндээ. За энэ хүүхэд ямар зантай гаштай юм бэ? За энэ хүүхэд 90 амьдрах ухаан цааштай ер нь хэр байх нь уу? Ер нь яаж амьдарч явж чадах нь уу гэдэг талаас нь би бол хүүхдийн бол байнгын хүүхдтэй бол байнгын зөвлөж хүүхдтэй байнгын сургаж хүмүүжүүлж одоо их зөв тал руу нь явдаа. Манай энэ мал дээр байдаг хүү бол одоо мал хүү энэ адуу мал, эмнэг мал янз бүрийн юмд бол маш сайн. За тэр оюутан банд бол одоо 1-12 жил сургуулиар яваад тэгээд 12 дугаар ангинд төгсөөд оюутан болоо явсан. Одоо малд бол тэр дүүгэн бол арай нэг доошоо тэрнээс доошоо. За тэр хамгийн миний отгон банд 10 дугаар ангийн банд бол ер нь илүү сайн. Ер нь их малд их сайхан дуртай, адуу мал янз бүрийн юмд их сайхан дуртай, малан сайхан хариулна. Малан сайхан бэлчээрлүүлэн заасан газар мал янз бүрийн энэ мал бүх юм аа гэж хариулж сайхан явдгийг. Тэгээд би хүүхдүүдээр нь ер нь боломжийн амьдраа явуучих юм байл гэж боддё одоо. Тэлгүй яах вэ? Мэдээж хэрэг өөрийн үр хүүхдийг бас өөрийн үр хүүхдэд сайн сайхан эрүүлэнх бүх аз жаргалыг л хөсгөөс яах вэ? Тэгээд сайхан таны үр хүүхдүүд сайхан таны залгамжлалыг аваад одоо энэ сайхан Монгол малч ухаанаар сайхан амьдрах байхаа гэж бодож байна. Тэгээд сүүлийн үед мал маллах ухаан, мал маллах хөтөлбөрийг төр засгаасч тэр хамтын бүтээлээ гэж яриад энэ бол гэр бүлийн хамтын бүтээл байгаа учраас авраг малчны шагналыг хүртэл гэр бүлийн хоёрт хоёуланд нь өгдөг болч. Энэтэй одоо танаас асуух гэдэг зүйл таны хааны жил энэ мал маллах энэ олон бомон сүргийг ингээ өсгөхөд бас оролцсон хувь нэмэр бол чамгүй их байгаад. Оо тэгэлгүй яах вэ мэдээж одоо ганцхан энэ малыг бол би өсгөж байгаа юм биш. Энэ хааны жил үр хөхөд одоо энэ гэрт амьдарч байгаа бүх одоо аав ээж ахトゥ бүх одоо хүний төсөлцөө бүх ээж аав юм н ариун цагаан хөдөлмөрийг л өднөр гэж одоо ингэж мал сүргээ сайхан өсгөж үржүүлж үди зэрэгтэй явнаа л гэж би өөрөө ойлгож явдаа. Аа одоо яг ингээд цэнхэр дэлгэцээр хараа сууж байгаа нэг үзэгчтэй үзэгчдийнхээ өмнө одоо энэ их сайхан одоо ханилаад хэдэн жил болж байгаа лээ? За би одоо 21 жил болж байна. Одоо тэгээд 21 жилийн сайхан хамтын амьдрал энэ сайхан амьдралыг босгосон байгаа. Энэ сайхан амьдралыг босгоход тулгын одоо чулуун байсан хань ижлээ. Одоо гэргийг нэг сайхан магтаач гэж танаас хүсмээр байна. За тэгэлгүй яах вэ? Миний хань ижил аав ээжтэйгээ мал молж байгаа би тэр 21 дэх жил дээр нь одоо айл орон болоо явж байна. Тэгээ миний хань ижил бол амар хөдөлмөрч одоо аав ээж нь бол Монгол улсын аврах малчин Бадмаар уу гэж хүм байсан. А бурхны оронд явсан. Тэгээ би тэр бол одоо 21 дэх жил дээр малаа малж. Миний хань ижлийн төвшиг тулгуур бол энд бол оста асар их өвн нэмрийг оруулж байгаа л гэж би ойлгож явдгийн дотроо. За баярлалаа. Одоо энэ Яман сүрэг байна. Ноолорын чиглэлийнх гэж бас байгаа бах тийм ээ? Бага. Нууц ш бол энэ жил одоо Яман сүргээс авсан ноолор ойролцоогоор хідэн хил ноолор. За ерөнхийдөө би бол яах вэ? Ямаган бол одоо хаврын самнахтаа бол энэ аймгаас цээлээс ингээд сумаас усууд аваад одоо ингээд хөлсөөр самнуулчтээ. Тэгээд ерөнхийдөө бол нэг яг хоо нэг за ямар ч байсан миний амьдралд бол хангалуун хүрд юм аа. Хангалуун би ямар ч байсан хоёр оюутнаа бол ямар ч байсан бүх одоо юмыг зохицуулаад төлбөр дооцоо сургалтын төлбөр мөлбөр дээр орон байр бүх юмыг зохицуулаад ямар ч байсан миний амьдрал бол хангалуун амьдрал явчтээ юм аа. За баярлалаа. Ха малчин арт өмнөд хаврын үлрэл гэж бас чамгүй бэрхшээлтэй хэрэгт үлрэл байдаг аа. Энэ хаврын тухайд одоо хэр хавар болж өндөрлөө хааж нутагт. Дээрэс нь одоо малын төл хэр зэрэг төл авсан бэ?
За энэ хавар бол манай энд бол ер нь нэгэн одоо шуургасэлхтэй нэгэн одоо гандуухан байсан орой ногоо гарсан. Тэгээ одоо ер нь бол гам болоо сайхан тайлагдсан, сайхан зам болж байна манай энд. Тэгээ за би бол нэг 800 гаруй одоо төлөх малтай. За түүний нэг 500 гаруйг нь би ямарч байсан нэг жилд нь төлүүлээд дараа жилд нь үлдсэн төлөх малаа төлөллөө. За энэ жил бол нэг 500 гаруй ишиг авсан. Одоо үлдэгдлийн дараа жил нь би төлүүлд ингээи хоёр тасалж хувааж төлөлт юм аа. За за энэ бас олон буян зургийг хариулахад одоо туслах малчин ажиллаулж байна. За туслах малчин би зуны цагт бол яг миний дөрөв хүү ингээ хичээл номон дараад ирдэг болохоор би зуны цагт бол туслах малчин авахгүй, өвөл хаврын цагт бол одоо малчин аваад ажиллаулаад малаа маллуучдаг. Одоо бас түрүүн би бас сонссон туслах малчин авахлаар одоо хөдөлмөрийн хөл суюу цалин хэмжээг малжуулах одоо аргаар шийдгээ гэж бас зарим хүмүүс ярьж байсан. За одоогийн байдлаар малжуулсан туслах малчтын тоо хэд болж байна? За би ямар ч байсан одоо энэ манай аймгийн Цээл сумаас одоо 100 гаруй малаар айл малжуулж ирсэн. Тэгээд ямар ч байсан одоо тэр айлуудыг би малжуулаад мал өгье гэдэг юм. Зарим улсууд бол яг хуу мал авахгүй нэ хөдөлмөрийн хөлсийн нэг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр бодоод хөлсийн нэг гэдэг юм. Би тэгээ хөлс мөнгөний тооцоод ингээл дор дор нь одоо бүх юм ингээ хариуцаад ингээ явчихдээ. Зарим улсууд одоо малаа өнгөөр би 100 гаруй малаар ингээл 50-с дэж толгоомараар малаар малжуулаад ингээл малын нөгөөдгөөд ингээл явчихдээ. Ингээл одоо ингээл энэ намрын үлрэл цагаас ихсэл одоо нөгөө малчнаа аваад ажиллаулаа явчихдээ. Тэгээ малчнтайгаа өөрөө бас тохирно л доо. За малжуулах уу эсвэл одоо хөдөлмөрийн хөлснийхэн юугаар яаж одоо тохирох уу ингээл хуваараа энэ гол дүү ингээл тохироо явчихдээ. Тэгээл одоо хүний олоод авчихна. Тэгээл малжуулаад ах юм уу одоо ингээл явчихдээ. Өнөөгийн одоо малчдыг бас сайн ойлгохгүй байгаа ард иргэд гэдэг юм уу? Малчдыг нэг сайхан жаргаал, нолороо самнаал зараал, мөнгө аваад баяжаад амар аргаар мөнгө олоод байгаа юм шиг нэг юм хэлбраар байгаа юм шиг ойлгодог юм шиг байгаа. Зарим хүмүүс тий. Тэгээ энэ тал дээр бол малчин гэдэг хөдөлмөр бол үнэхээр их нүрэх хүнд хэцүү хөдөлмөр гэдэг. Аа мөн дээрэс нь сүүлийн үед төр засгаас алдахгүй байгаа ажлын байр гэдэг юм. Ажилгүй байгаа сайхан залуучуудыг малчит маань авч цалинжуулдаг. Одоо нэг ёсондоо малчуулдаг. Нэг ёсондоо байхгүй байгаа ажлын байраар хангаад байна. Шинэ ажлын байр гаргаж ирээд байна гэж би хараад байгаа юм л да. Тэгэхээр энэ малчит маань бол энэ сайхан үйлс хийж байгаа гэж сэтгүүлч миний хувьд боддгийн. Тэгээс энэ сайхан залуучуудыг аваад цалинжуулаад малчуулаа явж байгаа. Одоо Бумн сүргийн эзэн Гамбалдах танд бас нийт одоо үдэн суугаад залуучдынхаа өмнөөс бас баярлсан талархсан илэрхийлье. За баярлаа. За Гамбалдахын маань өсгөж үржүүлж байгаа сайхан буян зургийн зах дээрээс ярилцлага өргөжлүүлэхэд бэлэн болоод байна. Гамбалдахын мал сүргийн тоотлого одоо хэд төрж байна вэ? За би манай мал одоо 2000 гаруй малтай байна. Ер нь хэдэн төрөлтөөр өсөж байна? За би үндсэндээ ер нь бол одоо дөрвөн төрлийг л дагнаж өсөж байна доо мал ам бол. Малын одоо дийлэнх хувийг эзэлж байгаа нь ямар мал вэ? За дийлэнх хувийг эзэлж байгаа нь бол одоо ямаан сүрг, үхэр сүрг хоёр байна. Би ээжтэй автайхан байхтаа бол ер нь 80 гэд 70 гэд өнөөс хойш бол ер нь бол ханичлтайгаа айл орон болохоос өмнө бол ер нь хонь гэдэг малыг бол бүрэн утгаар нь маллаж бол үдсэн олон жил маллаж ирсэн. Тэгээд сүүлийн хэдэн жилд бол ямаа гэдэг малыг бол дагнж одоо ингэж өсгөж явна. Олон жил нутаглаж энийг шиш тассан нутгийн нэжи ав шиг дотн санагддаг хэмээн ярих гэрийн эзэгтэй өнөргч маань их нутагтаа эрхэлж буй эдэл ажилтаа хичнээн хайртай болохын ярианд дундаас нь мэдрэгдэж байлаа. Нар битүүгээр эхэлж шүн дөлөөр дуусах малчин бүсгийн ажил хөндлөнгийн хүнд дааж давшгүй хүнд ачаамд санагдах гэдэг ч өмнөө тавьсан зарлаг үр хүүхдийнхээ төлчин сэтгэлээсээ зүтгэж яваа хүний хувьд амьдралын ам аз жаргалынхан нэгэхэн хэсэг энэ л агшнуудад байх ажээ. Хөдөлмөр хүнийг хүн болгосон шиг хөдөлмөрч хүнд хүн чанар хүний мэдэрч чадах хамгийн сайхан бүхэн
аяндаа цуглаж байдаг юм байна гэсэн бодол өнөрөгчтэйгээ ярилцацсанхад өөрийн эрхгүй төрж байлаа. Өнөрөгчтэйгээ ярилцацсанхад төрж байсныг нөх юм. За ингээд ярилцлага. Одоо өнөөдрийн энэ хотел нэвтрүүлгийн маань одоо гол дүр аймгийн сайн малчин өнөрөгчтэй үргэлжлүүлж байна. Тэгээд одоо өнөрөгч мал гардаж маллаад одоо хэдэн жил болж байна? Мал яг хантайгаа ханьлаад хариулсан жил бол 22 жил. Аав ээжтэйгээ мал малсан хугацаа бол яг 30 жил болчихж байгаа байхгүй юу? Тиймэрхүү л байна. Тэгээд хантайгаа би 1997 онд танилцаад айл болоод тэгээл малаа маллаа. Өнөөдөр дөрөв хүүхэд гаргаад дөрөв хүүхэд дөрөв өрхөн бандтай дөрөв хүүгийн их болоод өдий зэрэгтэй л явж байна да. Тэглэг байх сайхан цусландаа таваараа Монгол удмын малчин заяагаараа сайхан амьдарч байна. Тэгээд одоо бид бүхний энэ сууж байгаа танаа энэ цуслан ямар нэртэй цуслан байна? Гүшэний гол Боршрат. Гүшэний гол юм Боршрат гэдэг цуслан. Энэ цусландаар бид хоёр айл олоод гурав дахь хүүхдээ гаргахад ирэх цуслангаа гэж авчихсан юм. Одоо тэг энэ дээр 21 жил амьдраад амар гоё. Би цусландаар ихтэй амар баярлж ирдэг. Амар гоё баярлж өстэй. Яг ээж аваадаар очиж байгаа шиг эсвэл хүлээж ирдэг байхгүй цусландаар. Айгүй гоё цуслан манай цуслан. Одоо цоны цагт энэ сайхан шимт малынхаа сайлсууны ажил бол мэдээж хэрэг гэрийн эзэгтэй гэргийн хүнд л одоо бүгд ноогдож байгаа л да. Тэгээд энэ сайхан мом малын сайлсууны асуудлыг ер нь яаж хийдэж байна? Сайлсуугаан бол би яг хүн аваад төрөл олноор нь малаа яалгаад өхрийн олноор нь уяад тэгээд сайлан гэдэг аа. Сайлчин туслах хүн ирээгүй нөхцөлд бол яг өөртөө тааруулаад 200 яма яма 10 өхрээр ингэ сайлан гэдэг. Тэгээд сайлан гэгээ сайлан ааруулаан тосон, архиан, өрмөн, бясалгаан, сумынхаан иргэдэд тэгээд аймаг руу бүх усууд ингэж өгдөг. Аа зараал боломжийн оо бизнес эрхэлдэг л дээ. Тэлгээхөө яг малчин арт хүмүүс маань бас энэ сайхан малынхаа одоо үр чимийг зүү сайлыг одоо борлуулж арт түмэндээ түгээж одоо бас өөрсдийн амьдралаа залгуулж байгаа юм сайхан арт түмэн байдгаа. Тэгээд өнөөдрийн энэ сайхан цуслан дээрээс та бүтээр ярилцлага өрнүүлээ гэж хахад надад хамгийн ихэлж бодогдсон юм яа гэхээр эмгтэй хүн энэ их одоо бумаар тоологдох шах энэ мал сүргийг одоо ингээд хамаг сайл сүүний ажлыг бүх ажлыг өөр дээр ингээд бий дааж аваад ингэн гэдэг малчин эмгтэй хүний төсөр хатуужл ямар мундаг юм бэ гэж бодсон л да. Тэгээ энэ тал дээр ямар бодолтой байдгүй эмхтэй малчин хүний хувьд. Малчин хүн бол аймаар дэсүүртэй, атуучтай. Хүн датуу үе тохиолдох тэр нь сөгдөж болохгүй. За надад бол заримдаа сөгдөх үе дайрдаг. Дайрлддаг мал сайхт үед ч юм айгүй хэцүү. Малын чин дэлэн ингээ чинцэн үед ч юм уу өдөрт олон айргуулх айгүй хэцүү бас. Олон ингээ айргуулээд ирэх ч юм уу тийм нөхцөлтэй би. Ээж байгаа бодох ч юм өөр хүүхдээ бодох ч юм уу сайхан амьдралаа бодох ч юм уу тэр бүгдэж амар урам ороод бүх юм ихсэг гялалзуулаад хийчихдэг. Ямар ч юмд би сөгдөхгүй гэж боддог. Ямар ч юмд би сөгдөх ёсгүй гэж өөртөө амар өндөр шаардлага тавьдаг. Миний гол зарчим л тэр. Би сөгдөх ёсгүй би хийх ёстой бүхнийг бүтээх ёстой гэж. Тэгэл би өдөрт бол 3-4 айрг бүлнэ. Тэгэл шөн 1-2 хүртэл бүх юм амжуулаад өглөө 4-5 гараад өхрөө саана. Өхрөө эртэл сайхгүй бол нар ингээд цогцохоор ч нөгөө хурц нь айгүй хэцүү. Ялаарх нь явахгүй дунна. Тэгээд өхрөө саачгаад ямар байгаа орно. Гадаах бүх ажлаа хийгээл мууцаан тайлаад гэртэ орж ирэх айгүй дуртай. За ингээд орой хань ижилмэн байхгүй ингээд малтай явна. Малтай яваад орой хүрээ дэрнэ. Тэгэхээр гадуурх зөв бүх юмаа кийн би. Бүх юмаа кийчил яг гэртэ ингээд орох найдвартай малаа анхураан бууцаа онгох нь зил юугаан янзлан бүх юмаа тэгж хийчихэл тэгээд гэртэ орж ирдэг дээ. Одоо сарлагийн үнэ ойролцоогоор хэдэн тодлогоны үнээс ааж? 30-аад үнэ байгаа. Тэгээ хүн ирүүл нь бүгдийг барьж үйдэг. Энэ жил 30 гэдэн тугал авсан. Одоо би яг 8 тугалаас ааж. Барьж чадаагүй тугалаа. Ээж байгаа хараад бас ингээл ээж маань хажууд байгаа. Ээж байгаа одоо ингээд бид нарыг зориод картаар ингээд күргнийхаа аянд хүрээдэр яах хэр чинь би сайл сайл гэдэг нь хараагаад яах вэ? Жил болго ингээд хийч дим чинь ээж байгаа голчлон би асрыг ээж байгаа хамгаалъя гэж бодоод тэгэл одоо нэг сайлаа нэг 10 гэдэг 8 өхөртэй нэг 200 гад ямаа сайгаал ингээл ачих. Сүрлэг өндөр ажийн нуруунд мал маллаж суугаа малчин хүний хамгийн жаргалтай үе. Малын хажууд байх амар гоё. Малын хажууд бол гоё гоё амьдралаа бодоол гоё цэцгэн дунд ингээл хөвтчихэл дуу айл явах амар гоё. Өстэй гоё. Тэр л миний хамгийн өстэй жаргал.
Ер нь мэдээж хэрэг түрүүн бас тав дээр ярьж байсан эмхтэй малтын хүний хувьд эсвэр хатуужилтаа сэтгэлийн тэнхээтэй байхгүй бол болдгоо гэж шантар хуй бол чамгүй гараа биз. Амар их байдаг. Би шантар дүү шүү дээ. Яг ингээ амар шантараад ирэхээр аав ээж байгаа юм боддог. Өр хүүхдээм боддог. Би шантарх эсгүй гэд өөртөөс амар хатуу юу тавьдаг. Тэгээ би шантардаг байрна. Яг шантардаг. Одоо ингээ тав ихний маань нутгалж байгаа энэ сайхан ажийн уруу уртын багт. Одоо газар уул усны одоо бүсчлэлийн хувьд онцлогтой талууд нь юу гэд юм бэ? Манайх бол уул ус ургамал газар юу нь бол янз штэ. Ургамлаас өгсүүлээд сарлагийн нутаг нэг тусгайч юм шиг, мал богийн нутаг нэг тусгайч юм шиг, аа тэмээ адууны нутаг тусгайч юм шиг бүх юм ингээд тусгаарлаад өгсөн юм шиг. Манай айч нутаг амар гоё. Би айч нутгаар амар бахархдаг. Манай доош нь тавьчих. Айч нутгаар амьд амар бахархдаг. Би өстө өшөө маань их бахархдаг бай. Би сайхан амьдарч яах гэж бахархдаг. Би боломжийн байна гэж бахархдаг. Би ганцхан нутгаар бахархдаг. Аав ээж нутгаараа өрх хүүхдэрээ л бахархдаг. Сайхан ханиараа бахархдаг. Тэгэл болоод төр засгаас гэдэг юм уу? Одоо улсаас малчтын ер нь юуг нэг энэ дээр биднийг ингээд нэг жоохон ч усан дэмжээд өгвөл бид нар цаашаа болчхоор байна гэж бодож авдаг юм юу байна уу? Энэ тийм боддгүй шүү дээ. Бид нар өөрөө л мачих хөстэй, өөрөө л амьдрах хөстэй. Бүх хүмүүс одоо ингээд хувийн болгоод өгчөж гээ. Бидний аав ээж тийм ээ 10-ын 10 хүүхэд өсгөөд тэгээд амар олон мал хариулаад тэгэл ингээл тэмээ ячаад ингээд явцсан байхад болоод байгаа чи бид нар бүхнийг болгох хэвээр давх хэвээр гэж боддог. Аа. Энэ төр засаг руу би харах ёсгүй, энэ бүх юмыг болгоно л гэж боддог шүү дээ. Миний өөрөө л хувийн асуудал. Тэгж л боддог. За баярлалаа тань. Уруулаад хөөрүүлэхэд өхрөө өрөм аягүй зулцаа. Тэгэхэд Монголын өрөм нэгэн байна гэж яриад байгаа байхгүй юу? Аа. Сардгаа их аягүй гоё, гос нь аягүй гоё чанартай. Тэгээрээ бүрийн сайдаар аягүй гоё шүү. Бүрийн сайдаар аягүй гоё. Ээж автаа байхдаа бүрийн сайгаа уугаад тэгээд өнөөдөр очих ингээд бүрийн сайгаа. Гэхдээ явахтаа ч гэсэн бүрийн саадаг байсан. Ганцаараа ингээд байвал дан бүрийн саадаг. Хальтайгаа амьдраач гэсэн. Ингээд ээж авахаа үлдээсэн үсгийг өөрөөхөн өгөхдөө ингээд сайгаа уугаад өнөөдөр болоо. Хэдэн үрсээ хүнээс дутахгүй явах гэсэндэ ажил хөдөлмөрийн амтанд баг залуугаасм сургаж, зэмлэх хөгийн үзүүртэ ирээдүйн сайхныг юусэн энэ хорвоогийн эрдэнэ ижил химээх бурхны цөөн хэдэн үг сэтгэлийн чандад хүрч өрийнхөө төлөө амьдардаг игэлгүй хутгийг нь бишэрч үлгэр орчлон цачтал танигад удмаар санагддаг он цагийн салхи газар дээр таныг минь нилээдэгч олон сайхан дурсамжтайгаа та сэтгэлийн гүн рүү нүүдэлдэг бүтэн явахын жаргалыг таныг л бодохтаа мэдэрдэг бүтэж өхмөр орчлон налгар дүртэй нөгжруулдаг хэмээн яруу найрагт санаж дорж нэгэн сайхан шүлгийн мөртүүдээр өнөр их чихээж буянтай сайхан бууран ярэг эхлүүлээ. Өнөөдрийн энэ нэвтрүүлгийн маань эзэн Амбалдах Нурмаагч хоёрын маань хот айл хэмээх сайхан нэвтрүүлэг өрнөн дэлгэр бол сайхан болж үргэлжилж байна. Тэгээд дараагийн ярилцлага өнөрөө их чий маань ээж бүндүү хчдэг одоо үзэгч олон тав хүнийг учран залгуулъя. За сайн байна уу та? Сайхан зусч байна уу? Сайхан зусч. За ингээд бүндүү хч маань 10 сайхан хөөгтэй төрүүлж байгаа. 10 сайхан хөөгтөөс нэлээд хэдэн сайхан амжилттай яваа. Малчд байна. Тэгээд энэ талаар үр хөөгтүүддээ ер нь сэтгэл сайхан ханамжтай байдаг. Энэ талаараа ярилцъя. Нартай шин өдөрг ажилтэл өдөрг устдаг зэрэг миний сэтгэлж их баян явах юм. Юунд их баярлж удаа. Тэгээ цааш та гогч жоохт бүгд юм. Амжилтаараа амжилттай жуулч идэнэ. Энэ үнэтэй надад терминий минь үсаад байна. Эсэ хаал явж байна. Тош над хилээд ахив ах. Бага наснд нь замтай ааштай имшил хүмүүжүүлсэн ард над хөөхтэй сайн болтой шүү дээ. Хөөхтэй тэгтээ нэх хатуулгаар яадгүй. Ажил хийж сурууч хөтэл яаж юмсч дээгэрийн тавьж хайд үнтэй байцаа гэж ярьдаг. Энэ сар амдрай явж байгаа. Хүч хутаасгүй сайхан явж байна. Таньс илүү яаж явах юм болохоор нэх юм ярь сэтгэж чадахгүй баа хөхт байна. Ах дүүтэй хүн тал мэт уужим, ах дүүгийн хүн алгын чинээ бачим гэдэг. Гамбалдах энд маань ахын дүүсн мөн төрснөөс өөрцгүй анд нөхд нь өнөр олоолаа хүрэлцэн ирсэн байлаа. Энэ хүн нэвтрүүлгийн маань зочдын хомор дурагдсан ахын дүүсийнх нь ерөөл бэлэнгийн үсгийг үзэгчдэд мэдээ хүргэе. За тэгэхээр нэвтрүүлгийн ярилцлага өнөөдрийн энэ хүн сайхан нэвтрүүлгийн маань эзэн Гамбалдах юм төрсэн ах Баталгаахтай
үзэгч болон та бүхнийг уулзуулахд бэлэн болоод байна. Тэгээд цэнхэрлэгцээр бидний харан суугааны үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй. За би хан болдын төрсэн ахын Баянцхан багийн Малчин Баттулга гэдэг аймаг. Гамбалдах ер нь бага сая юм малч ухаанд сүрхий малд нүдтэй хөөхд үзнэ. Гэхдээ ер нь бага асаал одоо малд нүдтэй битээс одоо уюутханаа тэгэл ээж тагаан мал маллаар тэгээ манай энэ дүүч бас 10 дугаар инг төгссөн би ээж тагаан ганцаараа тэгэл мал малж байгаа энэ хөөхд тэгэл зэрэг 10 дугаар инг төгссөн ирээл тэгэл одоо малчин болсон хөөхтэй. Өнөөдрийн сайхан нэвтрүүлэгт одоо таны төрсэн дуу гамбалдах түүний гэргийн өнөрөөгч хоёр маань оролцож байна. Тэгээд хоёр дүүдээ бас цаашийнхэн ажил үйлстэн сайхан амжилт төсөөд одоо цахиж хэлэх үг юу вэ? Оо тэгэлгүй яг хоо би одоо миний төрсэн дүү миний хоёр уу хоёр ан одоо энд ирж ийм одоо ярилцлага юм одоо яа модер телевизийн хамт олонд одоо маш их баярлж байна. Миний дүү бид хоёрын одоо ажил хөтлөмрийг үнэлж хүч байгаад нь одоо баярлаа. Танай телевизийн хамт олонд та одоо би тэгээд одоо дүүтэй ер нь яг одоо нэг нөгөө гэхээс би одоо дүүгээр юу заалгаж одоо мал энэ төр тэгээ мал нөх гэж ер нь дүү бид хоёроо тэгээ жил одоо нин дүү хоёр дүүтэй бол одоо би тэгээд одоо мал сүргэн болон ус гэж одоо тэгээд улсын сайн малчин болохыг л одоо ахын хүүд хоёр дүүтэй амжилт хүсэж байна да. Дараагийн зочин маань өнөрөөгч маань бүлдүү Сумья. Сумьятай одоо ярилцлага үргэлжлүүлье. За би одоо аймгийн сайн малчин одоо хөрөг ах гамбалдах өнөрөгч хоёртоо бас одоо энэ үнэхээр Монголынхон одоо шах бүгдшгүй байлаг мал аж ахуйн салбарт. За үнэхээр би бол одоо мал аж ахуйн салбарыг үнэхээр Монголын маань одоо эдийн засгийг сэргээх тэр уул уурхай биш мал аж ахуйн маань одоо сэргээх баялгаа. Энэ баялгийг одоо үр дүнтэй өөднө авч яваа ахагч хоёртоо цаашдынх нь амьдралд одоо ад жаргал, эрүүл инк, сарвал сайхан байхыг өгсөн хүсье. Ингээд одоо бас ахагч хоёр маань үнэхээр амжилт гаргаж энд хөдөлмөрлж одоо яваа бас үр хүүхдээ одоо малч ухаанд сургаж байгаа. Одоо залуу халааг нь авч маллах малчин одоо дөө дэмүүлдэ. Бас одоо цаашдаа одоо энэ сайхан үндэснийхээ баялагийг одоо өшөө одоо өрнүүлж бүтээж яваарай гэж одоо ирэл өргөё. За ингээд ярилцлага дараагийн мэс зочин болох өнөөдрийн энэ их нэвтрүүлгийн эзэн гамбалдах өнөрөөгч хоёрын маань найз нэгэн ихчээс ярилцлагыг явахад бэлэн болоод байна. Тэгээд телевизээр үзэн сууганы үзэгчдээ өөрийгөө сайхан танилцуулаад гамбалдах өнөрөөгч хоёртоос ажлын сайхан амжилтыг хүсье өрөөхгүй юу танаас хүсье. За баярлалаа. Би Алтай сумын дуу гэж юм багш амар жаргал гэж хүн байна. Ингээд дөрөн хүүг ээж аав хоёр сайхан найзтай одоо амьдралын өдрөг хэмэрлэг одоо ингэ явж байгаадад найзын хувьд баяртай байдаг. Анги өдний насанда хоёр найз маань одоо малын таван төрөл дээр нөсгөж одоо сумын сайн малчин, аймгийн сайн малчин гэсэн эрхэм малдрыг хүртсэн. Ингээд улсын сайн малчинд одоо босго нилээ ордсон юм байдаг байгаа. Ингээд хоёр найзтай одоо улсын сайн малчин гэсэн эрхэм малдрыг удахгүй хүртэх байгаа. Ингээд аавынхан одоо энэ сайхан улсын сайн малчин гэсэн галдрагаа яг мөнхчүүлж энэ хоёр найз удахгүй улсын сайн малчин байхаа болох хаха гэсэн сайхан ерөөлийг өргөн төшүүлээ. Суубилэгт Марзан Шарвын Монголын нэг өдөр тодорсон зураг мэд их алтай. Сайхан эр цахиур төмрийн морин шастер хөвөрсөн домог мэд их алтай. Далайн эмэгэн Төдөв Баатрийн оройгийн сүмд тахигдсан суврга мэд их алтай. Дархан аварга Батсуурийн зодог жудаг тахигдсан авраг мэд их алтай нутгаас молор телевизийн уран бүтээлч бид бүхэн хотойл нэвтрүүлгээн өргөн төлөллөө. Дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзтлаа баяртай.
байгалийн сайхан зохицуулсан аж багтын дарандаа малчин заяагаад агаж байгаа. Өнөр олон сургийн эзэн өндөр харамын сайлын эзэдийнхээс бэлтгэсэн энэ удаагийн нэвтрүүлэг маань энэ бүрийг өндөрлөж байна. Аавын суух зэвлэлт Монгол, Алтайн өндөр улс нь Монгол, Алтан Дунбах нутаг нь Монгол, Амтархан унших шүлэг нь Монгол, Алтыг ажиж сарвчлах нь Монгол, Айрыг сүгнөж Дэмбэтх нь Монгол, Аргал төөж шавх нь Монгол, Асар дамжиж жимс төөх нь Монгол. Бид дахин давтагдашгүй төвхтэй хүмүүс. Бид монголчууд хэмээн жинхэнэ монгол ах байд монгол соёлоо тээж яваа гамбар дахынхаа гэр бүл эрүүлийг сайн сайхныг хүсж амжилт бүтээл ариун дахын гэр үү. Шигин жаргах, утун хайма.